Сэлэн байна. За, сайн уу? Бид хоёр өнөөдөр ингээд урдаараа мангар олон юм амттангууд агуулсан байна. За, энэ ямар учиртай вэ гэхээр бид хоёр энийг иднэ, эднэрийг иднэ. Эднэрийг иднэ. За, гэхдээ энийг зүг зүгээр ингээд та нарт тааруулаад идээд байхгүй яа. Бас юм гоё үзүүштэй юм хийж иднэ. За, тэгэхдээ яана вэ гэхээр нэг юм тоглоом тоглоод, за, тэгэнгүүтээ иднэ. За, тэгээд тэмцээний тайлбарлахаас өмнө энэ гоё зөндөө олон юм гоё зургуудыг ингээд аймар гоё зурсан хоёр дүүгээ, манай хоёр охин дүү ийм аймар олон зураг, зөндөө гоё зураг зурж өгсөн. Бид хоёр бол өөрсдөө ийм бахаагүй юм билээ. Ийм гоё зурдаг. Бас одоо бид хоёрын тэмцээнд аймар их тус болно. Одоо энэ ийм хөөрхөн зурдаг. Тийм. Яг тэр юу юм. Вау. Тэгэл одоо хараа. Одоо ингээд чинжүү юу. Йоо. Зургуу гэж одоо. Аа, арын хоёр дүү занаш. Хоёр хөөрхөн дүүгээ харуулъя. За, энэ ба. Энэ ба яра. Баярлалаа. За, ингээд за зураг зурах хэрэг, зураг зурах хэрэг. Гай. Гоё юм уу? За, зураг зурах хэрэг. Дажгүй. Дажгүй. Энэ хоёр угаасаа манай хоёр бол угаасаа цусны зураачаад аа. За, тэгээд цааш зурж өгөх үү. За, тэгэхээр тэмцээнүүдээ одоо тайлбарлана. Тэмцээнээ тайлбарлая. Аа, ингэж. За, тэгэхээр ингээд бид хоёр ингээд дөрвөн шаттай тоглоом тоглоно. Тэгээд дөрвөн шат дуу таана. Дуу таахдаа ингээд одоо бид хоёр манай хоёр дүүг ингээд бэлдээд өгсөн дуу байгаа. Энэ дээрээс нь энэ товчийг ер нь бол ингээд дараад түрүүц дарж чадсан дуугаа таана. Тэгээд дуугаа одоо тааж чадах юм бол одоо ингээд энэ хоёр зургийн энэ хоёроор энэ хоёроор ингээд таглачихсан байгаа. Одоо нэг тал нь жишээлбэл энийг ялаа гэхэд яг энэний зургийг нь энэ доор ингээд тагласан. Тэр бид ингээд дундаа энийг ингээд ингэсэн байгаа. Тэгэнгүүт одоо би түрүүлээд ингээд хожчихлоо гэж бодоход энийг ингээд сугалах эрх нь надад түрүүлж ирж байгаа. Би ингээд түрүүлж сугалаад ундаа авах нь уу аль эсвэл зураг аваад ингээд хожигдсон илүү давуу талтай болно гэдэг нь. Тэгээд яг энэ журмаараа яваад нэгдүгээр үе шатдуудаа, хоёрдугаар үе шат нүдээ ийм оддуудын ингээд нүднүүд бэлтгэсэн байгаа. Ийм тэр хүний нүд байна гэд та тэгээ гуравдугаар үе шат нь Лого таана. За, дараагийнх нь болохоор хоол ингээд бүр ингээд томруулаад ингээд ийм одоо жишээ нь ийм нэг ийм том хоолны зураг байлаа гэхэд бүр тэр ингээд татаад харуулсан тийм Тийм ээ, энэ бол хоолны зураг, тийм хоол байна гээл шууд таана. За, ингээл мэдээж таасан хожсонууд нь нөгөө юмаа сөхөөл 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 яваад байна. Тэгээ иднэ сайхан. За, тэгээд Тэгээд идээд нэр идэл гоё 10-аас оноо идэж авна да. 10-аас хэдэн оноо гэж Энийг юу авч идэж мэдээ залуусаа. Дүү нар минь гэж мэ. За, ингээд тоглоом маань эхлэх гэж байна. Бид хоёр одоо нүдээ аниад чихээ тоглоноо. Чихээ тоглоорой. За, ингээд бид хоёр дуу таах үе маань эхлэх гэж байна. Энэ дотор юмнуудаа манай дүү нар нуусан байгаа. Юу нуусан бүү мэд. За, тэгэнгүүт дуу таах дээр бид хоёр таван дуу таанаа. За, эхнийх нь энэ дуунууд маань хүүхдийн дуу, нийтийн дуу, гадаад дуу, орчин үеийн дуу гэдэг ийм дууны ийм төрөл жанраар бас өөр өөр байгаа. За, хүүхдийн дуу гэж байна эхнийх нь. 2 3 э. Юу? Миний ном сайхан ном. Буруу. Биш үү? Аа! Би одоо ингээ алдсан бол яах вэ? Үгүй. Алдсан бол тэгэл гэрлээ нэм идчихвэл тэгээд арчихгүй юу. За, одоо нээрээ чи мэдчих. Мэдэхгүй 100. За, тэгвэл дахиад явуулчих дахиад явуулчих. За. Би Эрэг цагаан ишигнэн хөөрхөн хөөрхөн мөн үү? За, би энэ дууг. Ёстой гоё best хүүхдийн дуу сонгосон байна. Чанартай хүүхдийн дуу. За. За, би ногоон шүү заяа. Чи яагаан. За. За. За нэг хоёулаа шууд тоолж байгаа зэрэг шүү. 1 1 2 3. Би бүр ямар дуу таасны ямар ч нэмэргүй. Зүгээр зураг сонгочлаа. За. За за. За, энэ waffle за ингээд харуулцгаая. Ийм гоё waffle байна. Йоо. Вау. За, waffle маань би одоо зураг ням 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 ням. За за, одоо ингээд зураг. За, миний яриад би энэ зургаа гоё ингээд харуулъя чи. Өө чи өө би ингээд. Өө чи ингээд юм мэдэхгүй ингээд зураг хараал байж байгаа чинь. Ням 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 ням. За. За, миний хувьд энэ вафл би 10-аас 6 оноо өгч байна. Гоё вафл. Аа. За. За, дараагийнхаа. За дараагийнх нь. Харин энд 10 оног л. Ярьжих нь орчин үеийн дуу. А за орчин үеийн дуу гэж байна. За. Оо. Би ч гэсэн мэдж байгаа ядахгүй. Хэлээрэй. За хэлээрэй. За рок зээийн нөгөө юу дуулж болох болов. За дуултал. За. Үгүй. Дуулчих болно шүү дээ. Жоохон уртхан дуулна шүү дээ. За юу штэ Rocket-ийн нэг сүүлд гаргасан байхгүй юу? За. Яг орчин үед гаргасан дуу. Ямар нэртэй дуу вэ? Би нэрийг мэддэггүй юм биш үү хамгийн амар. За нэр ийм би төхөлж хүн. Үгүй би нэрийг нь угаасаа мэдэхгүй. За тэгвэл дахиж явуулаад төрөөд. За би шууд хэлчих үү. За тий. Жингүүцэн пуужин. Зөв байна. За одоо миний хайр сонгох хэрэгтэй. Миний хайр зураг сонгох та сонгох. За дахиад энийгээ. За. За нэгээрээ. За 1 2 3. Үу надаа на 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 на. За зураг юугаа харуулцгаая хайр. Аа энэ хар даа. Яг зурсан байгаа. байгаа. Яа. За би энийг иднэ. Мм янз. Чи одоо ингээд өглөөний цайг зүгээр шахмал. Энэ ямар ч тийм таргалуулж маргалуулдаггүй юм шиг байна юм шахмал. Өө. Оо ямар гоё юм бэ? Ийм гоё харагдаж байна. За. За. Ард талдаа цагаан шоколадтай юм байна. Урд талдаа юм юм байна. За. За. Энийг бол ингээ манай хоёр дүү зурж өгсөн. Нэг би бас хадгална. Энэ гэхдээ аягүй гоё юм байна. Нэг тийм гоё содон гоё амттай. Мм. Зүйрлэвэл. Мм. Аймар гоё. Энийг 10 оноогоос үнэлбэл за 8 оноо юм байна. Надад аймар таалагдлаа. Гэхдээ гоо зүгээр л энэ бүр яагаад ч юм аймар гоё байлаа надад. 8 оноо. За ингээд дараагийнх руугаа орцгооё. За. За. Дараагийн дуу нь гадаад дуу. Гадаад дуу гэж байна. Гадаад. Аха. Энэ гадаад дуу та чарь муу даа. За тавилаа шүү. Мм. Мөө явал л да. Өнөөдөр машин сонссон хэдүүлээ бөөнд явж байхдаа. Би бол тэгвэл мэд. Don't worry, be happy. Don't worry, be happy. Оо мөн үү? Don't worry, be happy. Э цааш нь явуулцгаа сонсцгоё бүгдээрээ. Don't worry, be happy. Одоо ингээ хоёр жишээ. Энэ ямар гоё юм бэ те? Энэ чи. Don't worry. За. За. За сонгоцгооё. За та. Оо нэр сонгох гэлөө. Ингээд гоё сонголтоо энэ үү. За. За одоо нэг энэ талыг сонгож үз. Ягааныг сонгож үзнэ. За ингэж за урд талдаа би ямар ч энэ ягаан. За нэг. Оо shit! Оо shit гэж. Оо арай хүмүүсээ. Сармисан дээр би ашгүй зөв юм сонголцлоо. Өнөөдөр би Энэ арай сармис энэ хоёул ингээд зураг юугаа зэрэг хараалаа. Тэгээ ингээд дахиад сармис тавьж болно штэ нэ. Сармисан дээр ингээд сармисан дээр ингээд яачлаа. За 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 энэ хараа за зураг энэ айгуу гоё. Оо яна за уучлаа. За сармис. За сармис. За зүгээр би сармисан. Яа би яндаатай байна. Юу ямар. Оо. Пүү энэ хараа талын цацлаа хүмүүсээ хараа. Үу! Өө араас нь ус өгөх юм болоо. Тийм байхгүй. Энэ залгиж бас болохгүй юм байна. Залгүй ходоод нь орой болсон болохоор бас ходоод нь явах байх. Жоохон амдаа нэлээд амталж байгаад ингээд тэр хогийн сав руугаа хайчих заяа. Аа. За. За нэлээн амталсан. За одоо манай найз за түр зогсооч. За ингээд сайн сармисыг бүр солиортол нь идлээ. Би саримсанд заяа. Муухайгаар нь оноо гэж юм уу? Гоёор нь оноо гэж юм уу? Би энд шүү дээ. Энэ бол хоолнд байхдаа үнэхээр сайхан. Би энэ зүгээр л тооны булан хасах гэдэг. За. За. Одоо ялна. Дараагийн За ингээд чи юу лээ? Дараагийнхаа сая 3 дуу таасан тий. Одоо дөрөв дэх дуу биш, дөрөв дэх дуу. За. За. Яана. За ингээд За одоо дараач. дуугаа та надаа. Сонсож байгаа. Үу! Амнаас бүр нэг сармис. Баба. За тавилаа шүү. За. За. За тавилаа шүү. За. За. За за. За яваагүй байна, яваагүй байна. Хаанах дуу ямар дуу билээ? Яваагүй байна, яваагүй. Хүрэлж аанад, хүрэлж аанад. Нөгөө дээр үеийн. За. Дээр үеийн дуу. Тэгэхдээ дээр үеийнх биш. Зохиолын дуу юу? Тэгээ бараг. Нийтийн дуу ч билүү? Би дарсан. Тийм үү? За. Би дарсан шүү. Хар хархаа харц. Зөв. Жавхлангийн. За би ганц удаа энийг санаа. За 1 2 2 3. Оо shit! Сармисны ардаас ундаа уух нь ямар гоё. Ямар азтай юм бэ гэхдээ бас сармисны ард. За энэ хот ингээ харалцаа юу энэ Ваа манай хоёр ямар гоё. Оо. Вау. Nice. Ийм гоё. За За би бас эндээс ундааг болоо. Би бараг энд 10 оноо өгөх байх. Яагаад гэвэл сармисны араас ууж байгаа учраас. За бүгдээрээ харцгаая. Би ингээд соруултын ундаагаа өөрөө задалж чаддаг. Айгүй мундаг. Аа. Үгүй бас айгүй гоё эко соруултай байна. Ингээд би сая ингээд анзаарлаа. Цаасан соруултай байна. Мм. Ямар гоё юм бэ? Бар бусаа амнасаа ингээ усан оргилуул. За би энд 10-аас 10 оноо өгч байна уу? Бүр үү? Аа. Оо яг сармисны араас болохоор тэгж гэнэ үү эсвэл угаасаа гоё. Угаасаа гоё юм байна. Дээрээс нь сармисны За араас. бүгдээрээ хараад аваарай. Come on. Би бас энэ зурганд 10-аас 10 оноо өгнө. За. За ингээд хоёр дүүдээ сургуулна. Би бол байхгүй. Одоо ялгаагүй би тэгсэн чинь манай хоёр дүү энэ хажууд ууж байна. Бас хоёр дүүг юу гэж харуулах Тийм манай хоёр дүү бас тий 10-аас хэдэн оноо өгөх нь бол шалгах байлаа. За ямар ч За шалгаж. За энэ ундаас хэдэн оноо өгнө? 10-аас 10-аас 10 юм уу? Би үнэнгээр үнэнгээр. Үнэн 10-аас 10. За энэ л нааш ирээд оноо ундаандаа оноо өгцгөөе. Энэ унданд хэдэн оноо? Би 9 өглөө. 10-аас 9. Аа за. Миний гол Би ууж үзнэ л. За одоо ингээд хамгийн сүүлийн доо. За одоо дуу таахын 5 дугаар шат. Аа за. Сайн За. Энэ зүгээр эхлэл нь юм шүү. Аа. Хүүхдийн дуу ямар тач. Аа би дорнос би дорнос. Яна энийг аяв. Оо яна. Дуу муу гартал нь аваа хийсэн юм. Мэдээд байсан юм дөрөг. За хөө яриа. Таун ТV хүүхдүүд зургийн хичээл хийж байна. Зургийн хичээл. Yeah. 6 настай Хүүхдүүдийн зургаар хийсэн дуу байна. Хүслийн цэнхэртэй Тэнгэртэй хүний дэлхий нээж байна. За сонгоё. Бүрийн За би штэ тий. Тийм. Надад миний орд юу тавьсан байгаа вэ? За энийг Манай хоёр 1 2 3. Оо shit. За харуулцгаая. Манай хоёр аягүй хөөрхөн. За энэ хараа. Үгүй. Таных орд ийм гоё юм тавьсан штэ. Вау. Ингээд За энийг яг энэ бол чихэр нь бол яг л ийм гялсхан харагдаж шиг идэж оноо өгье. байна. За би энэ зурагт бол дахиад 10-аас 10. Ням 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 ням. За нараа. Аа. Хөөсөн чихэр байна. Мм. Гэхдээ би энд 10-аас 5 оноо өглөө. За. За. За, ингээд бид хоёрын дараагийн үе эхлэх гэж байна. Энэ бол ямар үе вэ гэж? Ямар үе вэ гэж? <laughs> За, энэ бол нөгөө нэг ийм олонний танил хүмүүсийн нүдээр нь ингээд хүмүүсийг танина гэсэн. Мэдээж алтан баазар дээрээ дарна. Тийм. За, нүдээр харцгаая. За. За, 1 2 3. Оо, би уг нь мэдчихсэн. Арай муугаа ширүү. Сэтгэхгүй айгу удаан явчлаа. Тийм ээ. Энэ бол Бэли Айлиш. Goodbye. Yes. Одоо би сонгоно. Энэ хоёр манай энэ хоёр бас айгу сайн бэлджээ тий. За, сонгохоо. Тэг. За, өөрийгөө сонго. За. За, 1 За, 2 за. 3 я. Оо. Би Энэ ингээд чихрээр Гэтэ за харуулъя. Энэ ийм чихрнүүдийг ёо энэ гэхдээ аймар гоё чихэр байхаа тий. Тийм. Ийм чихрнүүдийг ингээ гоё зурсан байна. Йоо. Яа гоё харагдаж байна. За, чихрээ дахиад ингээ харуулчих. Зин чихэр юм уу? Мм. Оо. За, хэдэн оноо? За би энэ чихрэнд 10-аас 10 оноо өглөө. Оо, за дараа нь идэж үзмээр л чихэр биш. Аймар гоё харагдаж байна. Энэ надад ч гэсэн бүр айгүй хорхой хүрээд л ёо нээрээ. Гадуур юм хүчилтэй юм уу кислотатай юм цагаан юм. Аа. Чихэрлэг юм шиг, исгэлэн юм шиг. Яа, би одоо ингэж явж байгаа яг чинжүүн дээр нь таарсан юм яана. За, дараагийн. За, дараа. Би чи илүү азгүй юм юу дээ. За. За, зүгээр хайж тайлах юм сонсоо. За. 1 2 3 и. Роналдо! Оо, би дарах ёстой. Чи дарах ёстой шүү дээ. За, энэ бол Кристиано Роналдо хөл бөмбөгч байна. Харин тийм байна. Йоо, чи бүр яг За. Одоо би Сонгоно. сонгоно. Энийг сонгоно. За, 1 2 3. Йоо, ашгүй дээ. За, одоо зургийг харуулцгаая. Йоо, Энд би 10 оноо өглөө. Зураг. За, энийг идэж үзье. Энэ нөө Барнитай их төстэй харагдаж байна. Гэхдээ Барни биш байна. Барнигаас бас хөөрхөн харагдаж байна. Барни бол бас гоё штэ. Би бол Барни дуртай. Богд минь надаа. Үгүй аа, богд нь үгүй аа. Ганцхан байдаг юм аа гэж. Нөө үнэр мүнэр гэхдээ гоё. Яг Барнитай бол адилхан. Барнитай бол адилхан үнэр чинь банантай юм байна. Ээ, та чинь банан ярьсан. Нөгөө Яа, ямар харийнсан бэ шүүд болох юм. Мм. Үгүй, энэ хөрсний. Мм. Та нар Энэ айгүй гоё зөөлөн байхгүй. Тоглоом бол тоглоом. Энэ болохоор яг нэг юм аргуу биш юм байна. Зөөлөн энэ минийхээр бол Барнитай Барныхаас ялгараад байх юм нэг байсангүй. Яг л Барны шиг гоё юм. Барны бол гоё бас. За, тэгээд надад энэ сарин нэг тийм зөөлөн гоё. Мм за яг 10 оноо л өгч болохгүй аа, болохооргүй байна бас. За 8 оноо л өгөх юм байна. За. За, ингээд дараагийнх руу орцгооё. Come on. За. Ганц амарч. Яг үнэн. За, ингээд дараагийнх руу. За. 1 2 3. Оо, би түнгээ. Арай хүчтэй дардаг байлаа тий. За, энэ бол Blackpink хамтлагийн Jennie байлаа. Goodbye. Би хурд очиад байна хүмүүсээ. Би мэдээд байгаа байхгүй юу? Jennie-г мэдэхгүй ямар яах юм. За. ла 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 ла. Халуун ногооны өнөөс яг энэ далайн байцаатай шагшуурга. Сөрөгийн арааны шүс асгартлаа идэ заяа. Би аманд ороод уусаа аймар гоё. Би бол 10-аас бараг 100 оноо.